За энэ сарын 3-нд онцгой байдлын албан хаагч ажил үүргээ гүйцэтгэж яваад өндөр хөштөл цохиулж хамаа алдсан харамсалтайгаар гарсан. Би давхар үлдсэн түүний эхнэр одгэрлэх гих эмэгтэй нөхрийнхөө өвлийн шалтгааныг үнэн зөвөр тогтоолох онцгой байдлын дарга нарт хариуцлага тооцохыг шаардаж Баянзүрх дүүргийн цагдаагийн хэлтсийн үүдэнд суулт зарлаад байгаа юм а. Тэгвэл өнөөдөр талигаачийн ахトゥ нар нь мэдээлэл хийж өөрийгөө талигаачийн эхнэр гэж суулт зарлаад байгаа. Одгэрлэх эмэгтэйг дүүгээ нас барсан өдрөл харсан. За энэ цагаас хойш биднийг зориудаар гутаанд оромжилсон тул цагдаад хамтхаа илэрхийллээ. Амиа алдсан онцгой байдлын албан хаагчийн эхнэр гэж өөрийгөө танилцуулсан одгэрл нөхрийг нь 24 цагийн ээлжнээс буухад даргана, улайстай тойрогт байрлах, сэрэмжлүүлэх самбарыг буулгах тушаалогч явуулсан гэжээ. Улмаар самбар буулгах явцад мэрэгжлийн бус техникч шотыг буулгах байтал өргөж тогонд сохиулсан гэж мэдээлсэн. Мөн талигаачийн ар гэрийнхнийг ослын тэтгэмж 70 сая төгрөг авч нөхрийнх нь нэр хүндийг унгаасан. Хэргийг дарах гэж оролдож байгаа тухай ярьсан. Өнөөдөр талигаачийн нах зах төрсөн ах төрсөн дүү нар мэдээлэл хийж талигаачийн эхнэр гих одгэрл гэдэг эмэгтэйг урд нь нэгч хараагүй өнгөрсөн өдрөл харсан гэлээ. Талигаач дүүгийнхээ найз охиныг хүндэтгэж гэртээ аваачхад буйны ажилд өгсөн мөнгө дүүгийнх нь одон медалийг аваад зөвгдсөн гэлээ. Өнгөрснөөс хойш ар гэрийнхнийг нь хил амаар доромжилж худал мэдээлэлээр гүтгэн сэтгэл санааны хүнд дарамтанд оруулсан учраас цагдаад хандаж одгэрл гих эмэгтэйг шалгуулах харуулжээ. Одгэрлгээд энэ эмэгтэй одоо октоосоо бид нарт уулзаж ингэж очирч байгаагүй. Одоо яг 12 сарын 3-ны өдөр дүүгээ өнгөрснийг мэдээд бид нар утсан байгаа. Тэгээд яг тэр үйл явцад энэ охиныг харсан. Ах минь найз охинтой болсон гэж надад 2 сарын өмнө утсаар ярьжсэн. Нэг нь ч хараагүй байсан. Талигач юм харилц дурлж мэрэгчсэн юм байлгүй охин байлгүй гэд бидэд нээлттэй харилцаа үүсгэсэн чи ямар ч тийм боломжгүйгээр эсрэгээр ингээ яваад байгаа. Бүр байж боломгүйгээр хөтгөө явсан. Гэтэл энэ бисгүй би гэрт минь нэрэд ээж аав хоёртай минь эмгэнэл илэрхийлээд ээж аав хоёрыг минь төсөөс суух байлгүй гэж маш их бодсон боловч тийм юм хийсэнгүй дам бидний эсрэг үйлдэл хийж олон нийтэд тараж чинь биднэрт маш хүнд зохиолдолж ээж аав хоёрт минь маш хэцүү байна. Тийм болохоор өнөөдөр хэлхээс өөр аргагүй болоод би хэлж гин тэр төсөн дүүн зодсон одон медалийг нь шийдсэн хэрэггүй төмөр хог новшоо аваад яв гэсэн. Энэ талаар би залруулах ёо. Хизээч манай удамд миний удамд тийм юм байхгүй. Тэр тус маань юм өнө ажилтай байхад ийм юм бидний сэтгэлээс гарна гэж хизээч байхгүй. Бид нэг ингээд дайрч дормжулсан мессенжерээр ч тэр хувийн мессенжерээр ч тэр ингээд явсан. Бүх юмуд нь ингээд баталгаа нь энэ дээр байгаа. Одоо би энэний дагуу яг миний өөрийн зүгээс цагдаад өгч шалгуулах болно. За ослын шалтгааны өслийг тодруулахар хууль хяналтын байгууллага ажиллаж байна. Одоогоор хэрэг хэнэн шийдвэрлэх ажиллагаанд албан тушаалтан нөлөөлсөн нөхцөл байдал тогтоогдоогүй гэж талигаачийн ар гэрийн өмгөөлөгч мэдээлэв. Мөн одгэрл гих эмэгтэй яриад байгаа шиг ар гэрийнхнээ ослын тэтгэмж авсан зүйл байхгүй гэлээ. Энэ дээр болоод ямар нэгэн албан тушаалтан эрх бүхий байгууллагаас одоо хэрэг хэнэн шийдвэрлэх ажиллагаанд нөлөөлсөн хэргийг хаах гэсэн хэрэгт одоо ямар нэгэн албан тушаал аль эсвэл үүрэг гүйцэтгэсэн этгээдүүдийг одоо буруушаасан иймэрхүү нөхцөл байдал бол одоогоор тодорхой болоогүй. Хэрэг хэнэн шийдвэрлэх ажиллагаанд одоо тогтоолууд гарч байгаа, шинжээ томилсон, амь хохирогчийн амь хохирсан асуудалтай холбоотой шинжээчийн дүгнэлт гарна, бас энэ хэрэг осолтой холбоотойгоор мэрэгжлийн хяналтын дүгнэлтүүд гарч иж энэ хэрэгт хэн хариуцлах хүлээх вэ? Хэн одоо цаашид гин буруугийн асуудал дээр одоо нөхцөл байдалд одоо оролцогч болж орох вэ гэдэг бол тодорхой асуудал юм аа. Энэ асуудлаар талигаачийн эхнэр одгэрл онцгой байдлын ерөнхий газраас мэдээлэл хийх хэрэг болсон. Бид хэрэг мэдээлэх болно.